Зохиолч хард бэлгүүн. Зохиолыг уншсан төр тайван. Зохиол төр гарах бүх үйл явдал газар зохиомл болно. Өхлийн хот. 3 дугаар бүлэг. Өдөр хоног өнгөрсөөр бараг сарын дараа тэргэлтийн хүн уулзахаар ирсэн нь тэрнийг баярлуулна. Тэргэл тааж ядан алхах хэдий ч ээж. Ээж гэсэн үг цээжин дээр нь гарч ирчих гээд хэцүү байв. Тэргэл өнөөл танил урт коридор оролх нь. Сарын хугацаа өнгөрсөн учир бас чгүй учраа мэддэг болоод эхлэв. Хянагч нар шууд дээрэнгүү харьцах нь багассан байлаа. Тэргэл хинч зөргөлж чадаагүй нөлөөтэй хэддийг цааш харуулчихсныг нотлох баримт байхгүй ч ерөнхийдөө бүгд мэдэж байлаа. Шоронгийн даргын дайнд ажиллах Лянши гих өндөр хүүхний өрөөнд оролов. Лянши тэрнийг энэ удаа хэд урайлынхан хүлээн авч сандал дээр суухыг өрн. За, сайн уу? Хоёулаа сар шахуу уулзсангүй шүү. Чиний царай цус сайхан байх чинь вэ? Таатай хэрэг байна. Чи бодсноос илүү хүүхэн юм гэж? За тэр чи яах вэ? Чиний шүүх хурал сарын дараа тавлагдсан. Тэргэл ихэд гайхан. Юу? Юу гэсэн үг вэ? Миний өмгөөлөгч хаана вэ? Би өмгөөлөгч авах хэрэгтэй. Бас юун шүүх хурал надад ямарч гин буруу байхгүй. Гүй чи гүри сэрэл байх гэж юу? Чи юуч гэж хэлсэн бай энд хүчгүй. Өмгөөлөгч чинь ирсэн. Би бүхнийг сонсох учраас болгоомжтой ярилцсан биз? Тэглээч чи хүн амьны хэрэгтэн болсон шүү дээ. Гарч болно. Тэнийг амтин. Гэлээ. Тэргэл үнэхээр юуч дуурч эс чадав. Үнэхээр хүний аим хороосон нь өөрт нь байгаа ганц үнэн зүйл учраас маш их гимшиж байлаа. Ер нь энэ шоронд хүн хүний алхах нь хаяа байтгал зүйл. Бүр тоодгүй. Зарим үед өндрийг аван хэрэгтнийг шууд цаазалдаг ч удаатай. Харгалзагч нар тэр тэргүй өөхөх учир энэнд нэг их анхаарал хандуулдгүй бөгөөд ажлын хариуцлага алдсан гэд бүр шалгаснаасаа ч илүү дарамт өөртөг байлаа. Тэргэл уулзалтын өрөө рүү явах замдаа Лилийн сувлэгч охинтой таарлаа. Тэрээр тэгээ гисэр ирэн мэндилж тэрний гарт чихэр атгуулаад Анна эмнэлгээс гарч байгаа мэдээг дуулгав. Хянагч нар байгаа учир сайн ярилцаж чадсангүй. Уулзалтын өрөөнд ороход энэ удаа хинч хажууд нь үлдсэнгүй. Нэг монгол охин, түрүүн ирдэг Джеймс гих залуу хоёр байлаа. Тэргэл сая нэг уужирч монгол охинтой монголоор мэдлэн ихэд өрөвдөлтэй харагдана. Монгол охин өөрийгөө энд сурдаг оюутан гэж хэлэв. Джеймс, таны биеийн байдал ямар байна? Хоол унд хэр байна? Бид таны ээжийн явуулсан зүйлийг авчирсан. Шалгуулаад танаа камерт очих баха. Тэргэлийн нүүр нь ховорч. Ээж, ээж минь энд байгаа хэрэг үү? Энд ирсэн байгаа гэж үү? Тийм ээ. Энд ирээд 3 сар болж байна. Авчин ч ус ирчихсэн байгаа. Яагаад тантай уулзуулахгүй байгааг би мэдэхгүй юм. Танаа элчин сэдэв яам таны асуудлаар ярилцж байгаа гэсэн мэдээлэл байгаа чи. Би уулзах чадаагүй л явна. Орчуулагч нэрийн доор энэ охиныг оруулж ирлээ. Та аав ээждээ хэлэх зүйлээ хэлж болно. Тэргэлээ маш их харамсан. Ээжийнхэн л хэлснээр багш эсвэл эмч болдог байж химээн нулимсай зайлган хэлнэ. Тэргэлээ охин руу хараад. Ээж гадаа байгаа мó? Ягаад аав ээждээ минь уулзуулахгүй байгаа юм бэ? Чи юу сонссон бүгдээ надад хэлээч. Аав ээждээ минь уулзсан уу? Тэргэлэгч би сайн мэдэхгүй байна. Таны өмгөөлөгч хэрэгтэйгээ танилц дуусаагүй учир энэ удаа ирсэнгүй. Ээж аавтай нь их өндөр үнээр хөлсөлсөн сураг сонссон. Аав ээж чинь сайн байгаа. Биеийн байдал нь давгүй. Харин таал тавж гарна шүү. Энд дэрэгвэ. Би хаа нугаагийн сайн мэдэхгүй. Газар зүүн байрлалгүй байна. Биднийг түнэлд оруулаад нүдийг мань боосон. Миний тооцоогоор 2 цаг гараа явсан байхаа. Ээж тань захиа өгсөн ч хянагч нар ёстой нэг нэгэнгүү нэгжээд авчихсан. Дараагийн удаа эрэхтэй
би сайн уух болно. Намайг уучлаарай гэлээ. Тэрийг л ээжийнхээ захааг уншиж чадаагүй дэ харамсавч. Энд ирсэн байгаад нь сэтгэл нь маш их догдловч. Аав ээжийгээ маш ихээр өрөвдөн. Сурлах сайтай ганц охин нь ийм хэрэгт хутгалд нь зовоох гэж химээн өөрийгөө маш ихээр үзэн ядан зэмлэн. Джеймс цаг харан бидний цаг дуусах төгсөж байна тэргэлээ. Ирэхсийн би шоронд ороод их муутсан. Ер нь санаа зовж байгаа зүйл бол тэр маш хүнд байгаа. Нөгөө нэг бүсгүй чинь инхүү шүлөө гэхэд ирэхс хаан шоронд байгаа юм. Инхүү шмөө өлөгчин тэр мөө гिचээл бүгдийг мэдж байгаа бах. Би ирэхсээс илүү тэр өлөгчингэл хардж байна. За. Тэр баригдчихсан. Шанхан бомтоос Солонгос руу усан онгоцонд суух гэж байхад нь барьж авсан. Монгол талаас ойлгомжгүй зөвлөд гарсан чи тэндээс шалгалтын хэсэг гарч ажиллаж байгаа гэж найдаж байна. Би чамаас одоо гол юм асууя. Чи герман хэл мэддэг тийм үү? Гэхэд тэргэл эргэлзэн Джеймс руу харвал германаар наад шоронд ч гадаад хэдэн хүн харагдаж байна. Тодорхойлбол Европоос хэдэн хүн байна. Чи надад тоог нь нэртэн гаргаж өгвөл их сайн байна. Би найзыгаа хайж байгаа юм л да. Тэрнийг би амьд байгаа гэж итгэдэг юм. Гэхэд тэргэл үг хэлэх хэсгээ бодож суутал хаалга гонгон хэнэгч нар орж ирэн тэргэлийг аваад гарав. Эрен яриаг нь хуцтай хяндаг ба гадаад хүмүүсийн хоорондоо хэддээр ярихыг шаарддаг юмсанч. Хоёр улсын иргэн хоорондоо өөрсдийн хэлээр ярихыг хордог уч тодорхой хязгаар тавилээ. Тэргэл өрөөнөөс гарan яншины өрөөг өнгөрөх үед тэр гарч ирэн баадантай зүйл өгөн мэ ээжийн чинь илгээ юм чи одоо л нэг дасаж байх шивдэ битгий намайг уурлуулах юм хийгээрээ үгүй уурлуулахгүй л байвал чамд муу зүйл болохгүй нэрэ шүү өө нэрэ шүү хурлаасаа өмнө хөхч хивдэ гэхэд тэргэл ууртай царай гарган миний ээжийн захтал хаан байна та нарт тэр хэрэггүй шүү дээ хэрэгээ эзэн баригдсан гэсэн би эндээс цаавал гарах болно үгүй тийм ээ чи гарах болно ямар байдлаа хаашаа гарах вэ эн чинь л их сонирн байна да аа захианы хувьд чамайг сайн харж байж шийдэх болно да гэлээ тэрглийг цааш авч явв ямар ч үсэн тэрэнд ээжийнх нь явуулсан илгээмжийг өгсөн нь их юм байлаа тэрээр камертай ирэн задлал аарул ээзги тэрний дуртай жихэр бас тэрний гертэ үлдээсэн муу юмнаас хамгаалдаг сахиус хятад мөнгө альчуур ариун цэврийн хэрэглэл дотор хувцас саван байла мэдээж өөр зүйлсч байсан хурааж авсан нь ойлгомжтой ааруула ерөнхийдөө амсуулан тойруулахад минсу ихэд гайхан авч долоож нэг үзэн бас жихэр аваа Харин өнөө ширэн хорцтой Монгол игч Аарул ээзгэнээс аван аманда хийгээд яагаад ч юм уйлж эхлэв. Тэргэл тэрнийг яагаад уйлж байгааг гадралсан ч асууж зүрхэлсэнгүй. Дуугаа хураан, бодол давтан, мөн л Аарулаа хүлхэн сов. Минсу тэрнээс чимээ анир эвдэн эднэр эргэлтийн зүйл юу н оролдгоо хүмүүстэй оролдгооч гэжтэй энд байгаа гадаадуудаас л хаяа эргэлтийн юм ирдгийг мэдхгүй. Лэнши өрөө надад өгсөн юм. Аа, тэр үү? Тэгвэл хахуулн том байж дээ. Үгүй, тэр нь юу гэсэн үг вэ? Мэдээж зүгээр л ороод ирнэ гэж бодоо юу. Тодорхой хэмжээний мөнгөөр гарын цайлгаж байж л ийшээ орж ирнэ үсттэй. Анна хэлж байсан юм аа. Грэхнээс нь эргэлт оруулах гэж бас чгүй баггүй мөнгө орсон гэсэн шүү. Гэхэд тэргэл энэ үед аав ээжигээ маш их өрөвдөн хайрлж байлаа. Тэд ямар их шаналж байгаа бол гэж бодохоор л бачимдаж бүр үхчихмээр чимшиг санагдаж байсан юм. Лилиний өгсөн чихрийг эргүүлж тойруулж харснаа сая нэг задал бол дотор нь жижигхэн цаас байх шиг харагдав. Чихрнээс гадна нэг шахмал юм байлаа. Цаасыг үзвэл түүнийг уу гэсэн байлаа. Тэргэл ихэд гайхавч лилинд итгэх учир эмийг хиндэж харуулахгүй залгиж өрхөв. Монгол игч нулимсаар арчин хэсэг бодол болон сууснаа тэргэл рүү харан. Намайг учрал гэдэг юм. Би харангай амьих.
Манай хөдөө малтай сайхан айл байлаа. Баг байхдалд. Зууднаар хідэн малаа алдаад хот бараа таадал хамаг юм хэлсэн юм. Учирал дахин уйлж эхлэв. Тэргэл зөнгөөрөө тэрний орон дээр ойртон сов. Учирал үргэлжлүүлэн Би их сургуулийн оюутан байлаа. Багаасаа л англи хэл сурсан. Нэг мэдхнээл гадаад хүнтэй явуулддаг болчихсон байсан. Гэрлэг санал тавиад л тэр үед тансаг хангалуун ямар ч гоё байсан юм бэ? Гоёч гэжтэй би хэл тэнэг байхгүй юу? Би тэнэг байж нөхрөө дагаад Европ руу явсан. Нэг л мэдхэд энэ хаалцны торонд орчихсон байсан. Энэ харуул миний бага насыг санагдуулаад ээжийгээ л их санаж байна. Ятч ганцхан удаа царайг нь харчих юмсан. Химэн ойлов. Тэргэл түүнийг өрөвдөн тэврэгтэй зэрэгцэн нүд нь харанхуйлаад ирэв. Толгоон чиргээд ирэхэд ихэд сандран боссон ч ухаан алдан унлаа. Уйлцуусан учрал нулимсаа шивтраад орноос босон тэргэлийг сэрэхийг оролцсон ч тэр сэрсэнгүй. Минсу хинэч нарыг дуудан хэлвэл тэд нэг хоёр удаа хөлөөрө хурч үзээд эмнэлэг рүү аваад явв. Минсу өнөх хүлхэж байсан аруулаа амнаасаа авахд учрал инээмсэглэн тэнийг эмтэн гэж амандаа хэлээд чихрийн цасыг аван өнөх бичгийг үзээд сая нэг тайвширч унт хар хевтлээ. Тэргэл хичнээн ухаангүй удсхийн бүү мэт нар тус чарагтав. Өөрийгөө хаа нугааг ойлгох төдийд үндих гэтэл лилийн хажууд нь ирж зогсоод чи босч болохгүй хевтэж вэ? Толгойч нь эргэж байгаа зүтэ. Дахиад унчгаж мэднэ. Хевтэж ямар. Тэргэл түүн рүү чи надад юу өгч гис юм бэ? Яагаад гисэн харцар харна. Лилийн мэдсэн юм шиг чихэнд нь Фэг явахаар би чамаг нойл руу хөргөж өгөн заяо гэлээ. Энэ удаа эмлэг их ачаалльтай байх ба дайм болсноо гимээ шарахтай улс ёолон хевдцгэн. Энэ дунд өнөө хөрөөний хар арьст бүсгүй ухаангүй орон дээр хевдэж байгаа нь тод харагдана. Мөн Япон эгч дүүс Катами, Наками, Америк нэгдсэн улсын иргэд Жулия Демонар шалан дээр хевдэж байгаа нь харагдавч. Демо Наками хоёр маш муу байгаа бололтой. Фэй ихэд ууртай ширүүн байгаа нь илт. Тэргэл рүү харан чи юм уу? Хоёр шин өдөргүй хевтээд хатас ирсэн бол над ороо сулж өх. Янхан дараг чамаг өхүүлж болохгүй гэхэр чинь л би хүлээж авсан юм шүү. Одоо нас чамд эргэлт оруулахгүй ойлгосноо. Цааш одоо гэлээ. Фэй үнэхээр уурлан хэлээд гараад явчихав. Тэргэл маш их гайхаж байлаа. Тэрний толгойн манраа гарахгүй дайвалцж байв. Лилийн одоо гэсэн шиг түүнийг дагуулан хаалхаар гарав. Нойл орох замдаа Лилийн тэрэнд ингэж хэллээ. Тэр юм бол нэг ёсны хор байгаа юм. Өхүүлэхгүй ч мэдээ алдаад 48 цаг болдог. Чи харин ч эсцэрлээ. Чи намайг яагаад ингэж байгаа юм бэ? Энд ямар олон шарахтай хүмүүс байна вэ? Чухам юу болов? Чиний эргэлт авдаг өдөр өөр шаронгоос хориглоод ирсэн юм. Тэдний дотор Шинзүү гэж олон хүн алсан хэрэгтэй хүнд ялтан байсан. Дээр таны өрөөний хоёр хүн өгсөн дээ. Чи алчихсан юм уу? Үгүй. Би биш. Лилийн нэмсэглэн. Тийм ээ. Чи алаагүй л бах. Тэр чамайг хамгийн түрүүнд алах байсан. Шоронд нууц гэж байдгүй юм шттэ. Шинзүү энд байгаа. Тэр эндч нөлөөтэй. Харгас алуурчин. Энд эмгцэгс тогтоох гэж оролдох болно. Чи тэрний дор ажилдаг байсан баруун гарийнхын хүнийг алчсанаа ойлгож яв. Тэрнээс болгоомжл. Ийм том хэрэг гарахыг би мэдсэн болохоор чамайг яаж аврах талаар бодож байгаад ингэж шийдсэн юм. Чи яагаад намайг аварсан юм бэ? Би чинь шоронгийн хоригдл шүү дээ. Яагаад болохгүй гэж? Чамайг анх эмлэгт би юм уу ирэхэд чинь л энэ ямар ч буруугүй хэсээр ирсэн гэдэг мэдрэгдсэн. Би Монгол хөвгүнд маш их дурлсан. Тэр өөрийгөө жинхэнэ Монгол цустай гэдэг. Хятадд багч гисэн Монгол цусаа авч үлдсэн эрлэгдэжээгүй Монгол хүмүүс байдаг юм шүү дээ.
ховорхон ч гэсэн байдгийм. Монгол хэлийг мэдэхгүй ч маш дулаан хүмүүс. Би тэрний гэрд очиод л танай орны тухай маш сайхан төг сонссон, бас бахархаж байсан. Тиймээс чи ягаад ч юм надад маш их таалагдсан юм да. Тэргэл инээм хийлэн гутэр залуугчныг харах юмсан. Ямар хүн байдгийм болоо? Би л итгэхгүй л байна. Цэвэр монгол хүн хятадд байгаа гэхээр гэхдээ юу гэж чамд би амь насаараа өртөө боллоо гэлээ. Их сайхан хөвгүн байгаа. Би дараа зургийг харуулна. Хотоо аюул холдоогүй шүү. Шинэ зүү олон хүн хутгалсан учраас кянданд орсон байх. Тэр гарч ирвэл чамайг дахиад л хайх болно. Хянагч нартай ойрхон яв. Тэд арайч харсаар байж чамайг алуулчихгүй. Шүүхурлч нь болоогүй болохоор чи хамгаалагдах болно. Шүүхурл амжилттай болоо солигж залбир. Тэргэл ярих хорондоо нойл орчхоод нүүр гараа угаагаад хаалгаар лилинтэй гарахад яг урд нь дараг Лянши зогсож байлаа. Тэр нүдээ эргэлдүүлэн харж байснаа лилинг алгадаж унгаагаад ажлын байрандаа оч. Дахиж хоригдлаа явах чинь харах юм бол чи өөрөө хоригдл болно гэж мэдэрэ. Ойлгосноо? Тэргэл лилинг өмөрх хайдан уучлаарай би гуйс юм а. Толгой эргээд үс юм л да. Тэрний буруу биш гэхэд чи юм уу хиний өдөөс тайлбар тавиад байгаа новшвэ. Лянши тэрнийг хайр найргуу цохиж унгаад өшгөлж эхлэв. Хянагч болон тэдний өмсөн гутал бол ямар ч мод чулуу бүр төмөрнөөс ч бүх аимшигтай гутал байдаг юм. Хөх ирээн болтол зодоод чамд дахиж эргэлт байхгүй ойлгосноо? Муу навш наатха камерт нь аваач чи. Маргааш шиний ээлжинд ажиллаарай. 10 хоног шүү ойлгосноо? Муу навшнуу да. Хурдан хөдлөөч. Та нараас олж би хариуцлага хүлээхдээ тулчхаад байна. Хинт нэг ч хүн үхэх ёсгүй шүү. Муу навшнууд хинт чирэггүй хог шар химээн хараал урсхан. Лянши уурлах нь аргагүй билээ. Хянагч нарын анхааралгүй байдлаас болж маш том олныг хамарсан үмэн болсон нь мэдээч юм. Шүнийн ээлжинд шийтгэл авсан нормо хийгээгүй уус ажилдаг бөгөөд тэнд 2 эсвэл 3 цаг л дуг хийх эрх оногддөг юм. Тэргэл 4 хуйгаар дамжлуулан камерын шалан дээр шидэгдэв. Өрөөнд Минсу, Учрал, Анна байлаа. Учрал хамгийн түрүүнд тэрэн дээр гүйж ирэн сэрэн дүүмэн. Юу болов? Эмнэлгээс яагаад ийм байдалтай ярьдаг вүлээ? Чиний эргэлтээр ирсэн бүх зүйлийг хураачихсан. Нөгөө цаас чихэр химээн сул дуугаар хэлэхэд аа би тэрийг зажлаа залгичихсан санаа зовтолгүй. За таны нүур яагав? Учирлын нүур хөхнөц хавдартай, Минсүү доголсон маягтай, Анна гарандаа хутгалуулсан шаргатай байлаа. Учрал тэрнийг орон дээр төвшин хөвтүүлээд та нар ч буруу юм хийчтэй. Золтойл хүйс тэмтрүүлчихсэнгүй. Миний найзыг харсан уу? Би энэ ямар байна? Би тэр бүсгүй харсан. Ер нь их хүнд байна лээ. Ивитэй хөрх юм ээ. Даанч хавта. Химээн нолимс цэлэг нүлэв. Тэргэл эхчээ яг юу болчихсан юм бэ гэхэд чи шин зөв гэж аимшигтай навшийн хүнийг алчихсан юм шүү. Чи ч гэжтэй та нар тэр навш одоо тооцоо бодохоор ирсэн нь дамжиггүй. Би тэрнтэй нэг газар хоригдчих байсан юм а мэднэ. Заавал алж байж санаа намардаг навшугаа юм. Тэрэнд цаа зяал өгчихсэн ч одоо хүртэл шорон дамжаад явдах нь гайхалтай санагддаг. Тэрний ова хараанд өртсөн нь та нарын маш том алтаа. Гэхдээ би чам туслах болно. Эхлээд чи тэнхрээ тав гэлээ. Ана Минсу хоёр монголоор ярих хоёрын яриаг үл ойлгон би биенээ л харан суун. Тэргэл өндийн дуу жонхи тэд яасан бэ гэхэд Минсу тэрэнд ойртон. Жонхи бас бидэнтэй адилхан. Никол харин үмэн гарахад тэнд байгаагүй.
Ер нь юу болсон юм бэ? Хянагч нар байгаагүй юм уу? Бидний дараах зорилготой л явуулга байсан байх. Хянагч нар 5 минут л сул өргөсөн. Маш хурдан, бүх зүйл маш хурдан болоод өнгөрсөн. Шин зүй салхид орсон ч сарын дараа ороод л ирнэ. Тэр үед харин чийл хэцүүдэх бах та. Би чамд санаа зовж байна. Гэлээ. Тэргээл өөрийгөө тайвшруулан нүдээ анин хевтээд учралд хандан ихжээ. Би энэ шоронгоос гарч чадахгүй бах. Таны хэлснээр хэч тэгэл болцчих юмсан. Гэхэд битгий сэтгэлээр унаарай. Одоо нас тэмц. Хатуучангүй. Би бэлдраа хөгжүүл. Шоронд хийх хүчтэй амд үлдэх. Тийм л газар. Би олон шоронд амжсан. Гэхдээ энэ шорон бусдаас онцгой байна. Чи зодолдож чадах уу? Гэхэд таач нь юу ярина вэ? Би юу та чадахгүй. Би зодолчих юм шиг харагдаж байна. Чи хүн бодглоо авчтэй. Чамд зориг байна. Чи чадах болно. Гэлээ. Ингээд өдөр хоног өнгөрч, долоо дахь хоног дээрээ тэргэл шал өөр болоод байгаагаа мэдэрч эхлэв. Ээж авдаа эрхэлсэн ялзраа охин шоронгийн хатуу амьдралд дасч, учирч тэрний дасгалжуулан бие бэлдрэлт нь анхаарч, булчингийн чангалах дасгал заахын хажуугаар зодолдох техникч хилж зөвлж байлаа. Тэргэлийн амьд үлдэх боломж яа харахгүй энэ гэдгийг ойлгосон учир маш их хичээв. Түүний торгуулийн хоног дуусахад тэрний хянагч нар бүгд их гайхсан ба жинхэнэ Монгол цус ямарч эрүү шүлтний өмнө сэтгэлийн хад зөрг зүрхээрээ давн туулдгийг амь биеэрээ харуулж байлаа. Тэрний бие маш их ядарч сүлдсэн ч гэлээ. Шүд зуун ээж тэгэл уулзчих юмсан гэсэн сэтгэл нь дотроос нь хөдөлгөх хүч болж байлаа. 14 хоног өнгөрөхөд тэрэндээ бярж амтагдах шиг цээжинд ороо хэнийгч оруулсан хөдөлгөхгүй юм шиг. Шил бөхөл хөнгөн шингэн болоод ирэв. Учирлж дотроо их гайхан харж байсан ч тэрнийг улам сайн байх ёстой хэмээн шүн камертай нууцаар бэлцээр байлаа. Эрэнд нөлөөлсөн хүчин зүйл яа харахгүй хүнд хөдлөмөр хийлгсэн явдал байлаа. Тэргэл торгуулийн хоногт бие бэлдраа маш ухаалгаар өөрчлөх эхлэл нь тавигдсан гэсэн үг юм. Шорон өөрөө тэрнийг бүрэн эвдсэн бөгөөд энд амдүүлтгэл чухал гэдэг хууль үйлчилдэг юм. Эмлэгт хэвцсэн хүмүүс гарч буцаад яландаа ирэхэд тэдний талаас Катами Жулия хоёр л ирэв. Бусдан өгсөн байлаа. Өөр нөгөө талаас одолдсон дөрвөн ч хүн насварсан байв. Янши хариуцлах хүлээгээгүй бөгөөд уг хэргийг нам дарж хэн нэгэн энэ талаар ярих юм бол сахилга буюу гяндан даваа чад шидчихдэг бичигдээгүй хуйлтай болов. Хамгийн саашаалтай гэх үү, хамгийн аимшигтай гэх үү. Хянагчийн тоо нэмэгдэн зодон болох асуудал үндсэндээ арилснаа нь сааш явах зүйлж, хоригдлуудад хоорондоо ярих хүртэл маш хэцүү болж, хянагч нарын зодуур тэр хэмжээгээр нэмэгдэж байлаа. Катами дүүгээ алдснаас хойш сэтгэл санаагаар унсан нэг л доожоогүй нэгэн болж хувирснаа нь хэдэн нүхтийнхэн санааг зовоно. Нэгэн өдөр азар нөгөө муухай өрөөг цэвэрлэх ээлж ирэв. Энэ бол олноороо уулзах ганц боломж юм. Никол, Жулия, Катами, Дожунхи, Минсу, Учрал, Тэргэл. Долоон хүн цэвэрлэхээр очсон ч тэнд хоёр хятад ирчихсэн зогсож байлаа. Тэргэл гайхас хийн харвал Жунхи хаалгаа хаан хүн ажиллаж байгаа эсхийг шалгаад аа би дууц юм аа. Хошинхи наажунси танилццгаа. Дэрийн мөргөлдөөнд бидэнд хутга өгсөн бидний талд зогссон хүмүүс уу юм. Тэргэл уурлангүй. Тэгээд бид яаж идэх юм? Хятад хүнд итгэнэ гэж үү? Чи тэр эмчэд итгсэн биз дээ. Чи тэрийг яаж мэдсэн? Шорангийн хан бүгд чихтэй шүү дээ. Гэхэд тэргэл Минсу руу харвал тэр хэлсэн нь илт байв. Хоёр хятад бүгдтэй нь мэдлээд шинзуутай хуучны өстөө гэдгийг шууд хэлв. Түүнийл эсрэг хэн зогсон тэр хүнтэй бид амь насаа өргөдтөл цуг тэмцэнэ гэж хэллээ.
тэд үнэхээр өстөө байхаас аргагүй байжээ. Учир нь тэд бас л шорон дамжиж энд ирсэн бөгөөд тэдний галын толгой хүнийг нүдийн ухаж алсан. Мөн шинхээ гих арай бие бэлдэр сайтай бүсгүйн нэг камерт байсан хуурай дүүгийнх нь хоолойг хэрчсэн гэлээ. Шоронд тэр тусмаа олон жил авсан хүмүүст нэг камерт байгаа дотн улсууд гэр бүл нь гэсэн үг бөгөөд жаргал зовлонгоо хуваан итгэлцэл үүсэн төрсөн эгч дүүс шиг болдог нь ойлгомжтой дээр. Гэр бүлээс өөрцөхгүй учир нэгнээ үхсэн ч сэгсэн ч хамгаалан зогсдог юмсан ч. Энэ удаа тэд толгой хүнээ сонгохоо шийдэв. Жонхи нөлөөлж байсан ч тэрний шийдвэр маш их гай дагуулсан учир ийм шийдэцгээв. Жонхи эсэргүүцсэнгүй. Энэ шоронд хамгийн удаан хоригдж байгаа хүнээ сонгохоор болоход Никол байлаа. Катами ихэд эсэргүүцсэн Никол руу дайран «Чамаас болж миний төв үхчлээ. Новш минь чи ер нь хаана үсэ? Би хугаалгын өрөөнд чамайг шинзуутай тэр новштай байхыг чинь харсан. Новш минь чи юу хийж үсэ? Чи урвахч энийг алцгаа. Энэ үхэх ёстой» гэхэд Никол Япон хэл ойлгохгүй учир Катамиг түлхэн унгаан цохох гэхэд тэргэлийн уур савсан Николыг алгатахад холоо үсрэн очив. Бүгд тэргэл рүү харан гайхашран зогсоход тэргэл Катами чамайг шинзуу тэр новштой угаалгын өрөөнд байсныг харсан байна. Чи бидний сурваа юу? Чи үхвэл таарна гэд түүн рүү ойртоход учрал хорин тэргэлийг барьж аван энд юу болоод байгаа юм бэ? Би япон хэл мэдэхгүй. Бас чи чинь сая ямар хэлээр ярьчих вэ? Энэ хаанхан эмхтэн. Дээрээс нь чи тэрний зодож болохгүй. Кянданд орох чинь дутаа юу гэхэд Никол босч ирэн уйлан тэр намайг ална гэсэн. Хэлэхгүй бол ална гэсэн юм. Би айсан. Намайг уучлаарай. Би юу хийчих вэ? Бид нар гээд би бүгдийг зааж өгсөн. Би тэртээ тэргүй үхэх бах. Та нар намайг алаад өг. Би тэр новшийн гарт үхснээс та нарын гарт үхье. Би айсан. Би их айсан. Намайг уучлаарай. Би үхмээр байна. Катами. Намайг уучлаарай гэсээрээ цурхиртал ойлов. Тэргэл сайн нэг зөөл ярьж тэрнийг аргагүй байдалд оруулсныг мэдв. Харин Жулия бол чимээгүй хэрнээ маш ухаалаг нэгэн байлаа. Тэрэнд тэдний муудалцах, сайндалцах сонин биш. Харин цаашдаа яах вэ? Энэ л хамгийн чухал байлаа. Тэр эндээс гарна гэдэгтээ итгэлтэй нэгэн ч гэлээ. Шоронгийн энэ ширүүн тэмцэлд өргөдөхгүй тулд болгоомжилж байгаа нь мэдээж. Жулия, бид толгойлох хүн олчихлоо шүү дээ. Тэргэл, энэ монгол хүн таалагдчих байна. Олон хэлээр ойлголцсон, бидэнтэй бол төвөггүй ойлголцсон. Тэгээ дээрээс нь сая харсан уу? Тэр зүгээр л алгадлаа шүү дээ гээд Жулия тэргэл дээр очин гарын дээш өргөхөд тэнд байсан 8 хүн алгаташин дэмжив. Толгой хүний гаргасан шийдвэрийг хинч зурчих ирэхгүй бөгөөд гол тулгымцсан асуудал дээр шийдвэр гаргадаг байлаа. Тэргэл өөртөө итгэж ядан би чинь юу болж байна? Шоронд ороод одоо бүр толгой болох гэж юу? Би ийм хүн биш. Үгүй. Би ийм хүн болчихлоо гэж юу? Химээн өөрийгөө зэмлэвч бүгд дэмтсэн учир эргэлзэх, татгалзах эрх байсангүй. Тэргэлийн хамгийн ихний шийдвэр хоёр хятадыг сорих байлаа. Жинхэ, Жунсигийн хоёрт бүлгүүдэд хяналт тавьж, тэдний тал темшиг аашилж, тэдэнтэй хуурамчаар ойртохыг даалгав. Тэднээс олон бүлгэн байдагч, гадаадуудын гэгдэх энэ бүлгэм энэ шорондоо бас л нөлөөтэд ордог. Гатамид тэргэл ойлгуулан удаан ярилцсны эцэстээ тэрний сэтгэл санааг өргөж чадав. Тэргэл толгой болсон боловч, тэрний дээр учрал байх ба тэргэлийг бэлтгэж улам бүр дасгал нэмсээр байлаа. Тэргэлийн бие хаа нэг сар өнгөрөхөд элт өөрчлөгдөөд нүдэн тарагдах үйц булчин харагдаад эхлэв. Тэр өөрийгөө мэдэрч эхэлж байлаа. Шинзуу гиндангаас гарч ирэх хугацаа хэдийн болжээ. Шинзуу царай зүс нь муутсан ч ичээндээ унтсан баага шиг эвшээн шоронгийн коридор дундуур инээмсэглэн гарын хаан ширхэг долоон «Дараагийнх нь хэмбэ?» гэж
хээвник хилээд явж байсан гих ам яраа газар авчээ. Тэргэл тэрэнтэй нүүр тулж учрах өдөр ойртож байгааг зөнгөөрөө мэдэрч байлаа.